Сайн байна уу хүмүүд ээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн хичээлийн сэдэв маань зам тээврийн төрлүүд. За бүгдээрээ дэлгэцэнд ойртон сууж, анхааралтай сонсож, анализ хийж, дэвтэртээ бас тэмдэглэл хөтлөж яваарай. Энэ хичээлээр тээврийн төрлүүдийн онцлог, ач холбогдлыг тодорхойлох. За тээврийн төрлүүд гэж яг юу юм бэ? За тээврийн төрлүүд гэдэг бол маш энгийнээр тайлбарлах юм бол нэг газраас нөгөө газарт бараа таваар болон хүн тээврэлхийг тээврийг тээвэрлэлт гин. За бүгдээрээ энэ схемийг сайтар ажиглая. Материалдык үйлдвэр гээд аж ахуй, хөдөө аж ахуй салбаруудыг харуулсан байна. Мөн энд тээвэр гээд оруулаад гисэн. Энэ ямар учиртай юм бэ гээд. За аж ахуй, хөдөө аж ахуй салбар нь бие бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Аа тэгвэл тээвэр нь болохоор дээрх салбаруудын үйлдвэрлсэн бүтээгдэхүүнийг хэрэглэдгээр онцлог давуу талтай юм байна. За зам тээврийн үйл ажиллагааны ач холбогдлыг авч үзэх юм бол дөрвөн хэсгээс авч бүрддэг. Түүхэн, улс төрийн нийгэм эдийн засгийн байгаль орчны гэсэн дөрвөн хэсгээс бүрддэг байна. За багш нь энийг дотор нь дэлгэрэнгүй задал тайлбарлая. За түүхэн хэсэг гэдэг нь тээврийн хэлбэрүүд нь эртний Ром, Египт, Их Монгол улсын үед үүрэг гүйцэтгэж ирсэн. За нөгөө төгөр нийгмийн хөгжилд бүтээн байгуулалтыг хурдсагч байсан. За Ромын эзэнт гүрэн Америк нэгдсэн улсын тээврийн сүлжээ гэх мэт. За өнөөдөр энэ бүтээн байгуулалт нь бүгдээрээ тээврэртэй холбоотой юм байна. За улс төрийн байдал гэдэг нь засгийн газрын бодлого шийдвэрээс хамаарсан байдаг. За энэ нь юу гэхээр тээврийн төрлүүдийн хөгжлийг дэмжих, зам харилцааг сайжруулах, нийтийн тээврийг бий болгох гэх зэрэг олон талын ач холбогдлууд байдаг байна. За нийгмийн эдийн засгийн хувьд байгалийн нөөц баялагийг эдийн засгийн үйлдвэрлэлтэй холбох, бүтээгдэхүүнийг зах зээлд нь холбох гэдэг. За байгаль дэргийн баялагийг үйлдвэртэй нь холбох, үйлдвэрээс нь зах зээлтэй холбох асар ач холбогдолтой юм байна. За байгаль орчны талаас нь агаар ус, хөрс, дуу, чимээ, бохирдол гэсэн ийм зүйлүүдийг оруулж ирдэг юм байна. Тэгвэл зам тээврийг хөгжүүлэхэд байгалийн хүчин зүйлс ихэнх нөлөө үзүүлдэг үүнд. За байгалийн хүчин зүйл нь ирлээв, ус зүй, уур амьсгал, үнэмлэхүй хүчин зүйл, харьцангуй хүчин зүйл гэсэн хэсгээс бүрддэг. За тэгвэл энэ дотор задлаа. Ирлээв гээд. За бүгдэд энэ зургийг сайтар ажиглаарай. За ямар төрлийн зургууд харагдаж байна? За байгалийн хүчин зүйл бол эхний хоёр зурган дээр томоохон уул харагдаж байна. За доотлын хоёр зурган дээр бол уулын хөндийнүүд харагдаж байгаа. За энийг өндөр уул нөхөлж түнэл гаргах, уул хоорондын хөндийд гүүр барих зэрэгээр явах нь шийдсэн байдаг байна. За дараагийн хүчин зүйл нь ус зүй. За энэ зургийг ажиглая. За эхний зураг усан хоолоо, далай, тэнгис, урсгал зэгтэй голуудын зураг байна. За далай зэгсийн тээвэр, сууг өргөн урсгалтай голуудад ачаа зорчих тээвэрлэх нуурын тээвэр зэрэг нөлөөлнө. За энэ байгалийн хүчин зүйлүүд юм байна. За уур амьсгал талаас нь. За эдгээр зургуудыг сайтар ажиглаарай. Агарын тээвэр, автосамын тээврийн зургууд байна. За энэ байгалийн хүчин зүйлүүдийг та нар сайн ажиглаж байгаа бах. Тэр уурийн зураг, нөгөө хоёр зураг нь цасны зураг байна. За энэ нь болохоор юу юм бэ гэхээр агарын хуйлараа урсгал зэрэг нь агарын тээврт. Их хэмжээний цас орох, үер буух зэрэг нь авто тээврийн үйл ажиллагаанд нөлөөлдөг байна. Эдгээр нь байгалийн хүчин зүйл. За үнэлэхүй хүчин зүйл нь. За бас зургаа ажиглаад явчих. За үнэлэхүй хүчин зүйл яг энэ зургууд ямар ач холбогдолтой юм бэ? Яг юу харуулдаг байгаа юм бэ? За энд бол түнэл харагдаж байгаа. Энд мэдээж түнэл гэдэг нь уул байгаа. Энэ болохоор томоохон гол. За энэ голыг гүүрээр явах нь. Голын хоёр эргийг холбосон байдаг байна. За энэний тодорхойлтыг зөвөр харцгаая. Үнэлэхүй хүчин зүйл гэдэг нь зайлшгүй даван туулах, барта саадыг хилдэг. Жишээ нь түнэл гаргах, урсгал зэгтэй голын хоёр эргийг гүүр барьж холбох. Үүнийг саад гэдэг байна. Саадыг даван туулах их хэмжээний хөрөнгө мөнгө зарцуулдаг. За энийг бол үнэлэхүй хүчин зүйл гэдэг байна. Байгалийн. За харьцангуй хүчин зүйл гэдгийг аваад үзье. Харьцангуй хүчин зүйл гэдэг нь үнэлэхүй хүчин зүйлээс арай өөр. Энэ нь түнэл гаргах, гүүр далан барьж байгалийн саадыг бууруулах, гаргалгаа гарц ихтэй байдаг байна нэ. За зам тээврийг авч үзье. Зам тээвэр нь дотроо хуурай замын тээвэр, усан замын тээвэр, агарын тээвэр гэсэн гурван хэсгээс бүрддэг. За хуурай замын тээвэрийн дотроо төмөр зам,
автозам, юрдийн хөсөг, дамжуулах хоолой гэсэн дөрвөн хэсгээс бүрддэг бол за усан замын тэмдэгт багш нь энд нийтд нь оруулаад өгсөн гол мөрний, нуурын, далаа тэнгисийн гээд оруулаад өгсөн байгаа. За эвүүн дотроо төмөр замыг авч үзье. За төмөр завын тавхад хөрөнгө зарцуулж инженер технологийн шийдлэр хийгддэг. За хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн их хэмжээний бараа бүтээгдэхүүнийг зөөх, зах зээлтэй холбох хот хоорондын хүн тээвэрлэх зэрэг чухал нөлөөтэй тээврийн төрөл юм. За энэ та бүхэн зургийг харж байгаа. За тэгвэл төмөр завын дэвшил гарч байгаа нэг дэвшил нь өндөр хурдны галт хэрэг. Бөгөөд Япон улсад хот хоорондод 515 км зайг энэхүү өндөр хурдны галт хэрэгээр туулж байна. За энэ зургаар цөмөр харцгаая. За тэгвэл төмөр зам байгалийн цаг үрийн үзэгдлээс үл хамаарна тээвэрлэлд хийдгээрээ давуу талтай. За энэ дэлхийн төмөр замын сүлжээний зураг байна. Бүгдээрээ сайтар ажиглаараа хүмүүс ээ. За энэ хэсэг бол Европын холбоо. За Азад бол зүүн өмнөд Аз буюу Япон, Солонгос, бүгдээр нь Хятад ард улс бол өмнөд Азад энэтхэг улс, энэтхэгтэй хил залгаа улсуудад төмөр зам төлхөө хөгжсөн байдаг юм байна. Америк нэгдсэн улс, Канадад бол төмөр зам төлхөө Өмнөд Америкт, Аргентин болон бусад орнуудад төлхөө хөгжсөн байна. За та нар сайн ажиллах юм бол Африк тивд Өмнөд Африкийн бүгд найрамд тусад төмөр зам хөгжсөн байдаг. Бусад газрууд руу сайн хөгжөөгүй байна. За Австрали бол зүүн өмнөд эргээрээ төмөр зам төлхөө хөгжсөн байгаа юм байна. За энэ төмөр замын сүлжээний нэгцлийг сайн хараад авчараа хүмүүс ээ. За автозамын тэмдэг. За автозам нь хот суурин газар, үйлдвэр, орд газруудыг холбогддог дүт зам барьж байгуулдгаараа ач холбогдолтой. За хөгжингүй болон хөгжилтэй орнуудад хамгийн оновчтой байдлаар тээврийн сүлжээг бий болгосон байдаг. За энийг та бүхэн дараах зургаас ажиглаарай. За хамгийн оновчтой байдал нь автозамын сүлжээг нэмэгдүүлэхийн тулд автозамын төрлүүдийг бий болгодог. Ачаа тээвэрлэх, хүн тээвэрлэх, нийтийн тээвэрт зориулсан. Дараагийн зүйл нь замын уулзуурыг дараах зураг дээр шийдэд өгсөн байгаа. За энэ бол хамгийн оновчтой байдлаар шийдэж өгч байгаа тээврийн төрлийн хэрэгслүүд. За тэгвэл автотээврийн дэлхийн газрын зургийг харъя. Тэгвэл дэлхий дээр өнөөдөр автотээврийн замын сүлжээний нэг зургийг харах юм бол хэдхэн газар баг хөгжсөн харагдаж байна. За энэ Аз тэвдэл Сибир, за Такламаханы цөл, Сахарын цөл, Араби хойг. За Австралид бол их хэлсэн цөл. Өмнөд Америкт Амазоны намдор газар, Шеренгойто. За Хойд Америкт бол туундрын бүсэд автозамын сүлжээ баг хөгжсөн. Бусад газруудад дэлхий дээр хамгийн их хөгжсөн автозамын тээвэр бол тээвэр гэдэг байна нэ. За дараачих. За ердийн хэсэг. За цөмөр эдгээр зургуудыг харъя. Юрдийн хэсэг гэдэг нь болохоор машин тэрэг техник хөгжөөгүй байхад дэлхийн нийтээрээ мал амтныг ашигладаг байсан байна. А одоо үед за жишээлбэл аялал жуулчлал төлхөө ашигладаг. Гэхдээ тухайн орны байгалийн нөхцөл нөхцөлс хамаарат машин тэрэг хүрдгүү газруудад нүүдэл хийж бас тээвэрлэлтийг ашиглаж байгаа. За энэ дараах зургуудыг ажиглая. За энэ ямар зургуй ихэд улааны цэцлэх станц энэ хоолоо ажиглагдаж байна. За энэ нь болохоор дамжуулах хоолоо гэсэн. За дамжуулах хоолын төрөл нь болохоор хий болно шингэн түлш тээвэрлэхэд тохиромжтой. Газрын тос, байгалийн хий, хот суурин газар улааны цэцлэх станц халаалт, халуун хүйт ус, мөн бохир хаягдлын усыг зайлуулахад дамжуулах хоолын тээврийг ашигладаг. За дамжуулах хоолоо гэдэг үгээр хүүхдүүд минь хамгийн түгээмэл авсан мэдээлэл нь болохоор ихэвчлэн байгалийн нөөцийг тэр дундаа нефт байгалийн хийг дамжуулдаг гэж ойлгодог бол бидний өдөр тутмын амьдралд амьдрдаг хот суурин газрууд маань дамжуулах хоолойг байн ашигладаг байх нь. За цэвэр ус, халаалт, бохирын усыг зайлуулахад ашигладаг юм. За энэ зурган дээр та бүхэн анзаарч байгаа бох. Дулааны цэглэлээс гарсан цэвэр ус болон халаалтын шугамуудыг харж байгаа бох тий. Энэ бол дамжуулах хоолой юм байна. Дэлхий дээр дамжуулах хоолойг хамгийн их ашигладаг бүс нутгуудыг би харуулж байна. Хойд Америкийг та бүхэн харж байгаа. За энд болохоор Европ ТВ-г харж байгаа. За Европ ТВ-ийн дамжуулах хоолон газар нутгийн тэнгисийг дамжуул Африк ТВ руу, Аз руу. За ингээд сүлжээ болгон тавьсныг та бүхэн сайн анзаараарай.
За усан замын тээвэр. Усан замын тээвэр нь хамгийн хямд хямд тээврийн төрөл юм. Далай тэнгисийн усны татралт төрөлттэй холбоотойгоор далайн боомтыг оновчтой газар байрлуулах хэрэгцээтэй тулгардаг. За энэ нь юу гэсэн хэрэг дэлхийд ир далайн татралт төрөлт гэдэг зүйл явагддаг та бүхэн мэднэ. За үүнээс шалтгаалаад усан замын усан боомтыг болвол оновчтой газар байрлуулдаг. За орчин цагийн далай тээврийн сүлжээнд хойд ба Өмнөд Америкийг заагласан Панам, Африк ба Ази Европыг заагласан Суэцийн сувгийг байгуулсан нь урт замыг товчилж бараа бүтээгдэхүүнийг богино хугацаанд өөр төвд хүргэх боломжтой болжээ. За тэгэхээр энэ доорх зургийг цөмөр ажиглая. Суэц болон Панамын сувг бий болоогүй байхад усан зам яаж усан замаар яаж тээврэлдэг байсныг одоо цөмөр харцгаая. За хуучин зам. За шин зам. За та бүхэн анзаарч байгаа өнгөөр ялгсан. За Панамын сувг дээр харъя. Ингиж явдаг байсан бол шин зам нь ингиж явдаг. За мэдээллүүдийг үгэй. Суэцийн сувг нь газар дундын тэнгис, улаан тэнгисийг холбосон усан зам 1869 онд анх ашиглалтанд орсон. Одоо жил дунджаар 18,000 усан тээвэр буюу усан онгоц зорчдөг. За тэгэхээр энэ дээрээс энэ зам шинээр нэгдснээр 6,000 км замыг хэмнэх болсон зайг. За энэ дээр нэг харьцуулт хийх хүмүүс ээ. Урд нь 16,000 км замыг туулж бараа бүтээгдэхүүн тээвэрлэдэг юм бол одоо шинэ замаар 10,000 км замыг туулж бараа бүтээгдэхүүн тээвэрлж байгаа. Энэ хоёрын хооронд эдийн засгийн болон цаг хугацааны үед ямар ялгаа гарч байгааг сайтар бодороо. За Панамын сувг. Панамын сувг нь 1914 онд ашиглалтанд орсон. За энэ Америкийн баруун эргээс зүүн эргийг холбосон замыг бий олгосон. Энэ замыг бий олгосноор нийт 13 км замыг хэмсэн. Зайг хэмсэн гэсэн үг. За би энд зурган дээр саруулъя Панамын сувг. Өмнөх хуучин зам нь шинээр нээсэн зам. За тэгэхээр энэ Панамын сувгийг багш нь ингэж үлдээ. Энийг та бүхэн сурах хүчтэйрээс уншаад анализ хийгээд гол мэдээллүүд дээр ажиллараа бичиж тэмдэглээрэй. За дэлхийн усан замын усан тээврийн сүлжээний зургийг хүүхдүүд сайтар ажиглараа. За энэ тээврийн зургуудын шулуунуудыг ажиглараа. За олон төрлийн шулуунууд явагдж байгаа үүн дотор бараа тавар болон хүн тээвэрлэлт жилд хэдэн тонн километр бараа тавар зөөвөлдгийг энэ дээр харуулсан байгаа. За хамгийн их тээвэрлэлт хэсгүүд нь аль хэлвэн гэдгийг сайтар ажиглаараа. За зөөвнөд Азиас бол Япон, Хятад, Солонгос. За түүний урагшаа эргээд Персийн болон за эндээсээ Европ газар дундын тэнгис Европ тэр рүү. За үүнээсээ Америк нэгдсэн улс гих мэтлэнгэр хамгийн их бараа тавар болон бүтээгдэхүүнөө тээвэрлэгддэг байна. За бусад зургууд бол энэ хэмжээнийх биш бага хэмжээгээр тээвэрлэгддэг нь энэ дээр зурагдсан байна. Энийн зургийг сайтар ажиглаараа та бүхэн бас зургийн таних тэмдгийг сайтар уншиж дараа нь тэмдэглэж аваарай. За өнөөдрийн хичээлээр бид нар зам тээврийн сүлжээний талаар дэлгэрэнгүй авч үзлээ. Үүнд маш олон хүчин зүйлүүд, давуу тал болон сул тал, байгалийн хүчин зүйлүүд, за түүхэн хүчин зүйл эдгээрийг авч үзлээ. Тэгэхээр цөмөрөө одоо нэг дасгал хамтран ажиллая. Та бүхэн сайтар ажиглаад багш нь тодорхой хугацаа өгье. Давхар тэмдэглээд яваарай. Тэгээд эргээд тэмдэглэсэн зүйлээ тулгаад харьцуулт хийгээ яваарай хүмүүс ээ. За бүгдээрээ дараах дасгал ажлыг хамтран ажиллая. За сурагчид та нар анхааралтай уншаад хоосон зайнуудыг нүхэж бичнэ. За багш нь тодорхой хугацаа өгнө. Тэгээд нүхэж бичсэн зүйлийг чинь буцаага цөмөрөөр хамтарч тулгаж үзье. За алдаатай бичсэн зүйлээ бол засаж тэмдэглэж аваарай. За цөмөрөөр дасглаа тулгаж үзье. Төмөр замын тээвэрт нь их хэмжээний бараа бүтээгдэхүүнийг нэгэн зэрэг
холын зам тээвэрлэлдгээр ач холбогдолтой юм байна. За автосомын тээвэрт онцлог нь юу юм бэ? За цөмөр харцгаая. Тулгаад яваарай хүмүүс ээ. Бараа бүтээгдэхүүн болон зорчигчиг богино зайд хурдан тээвэрлэлдгээр онцлог юм байна. За ердийн хэсгээр ач холбогдол нь юу юм бэ? За энэ хэсэгт байгаа за харцгаая цөмөрөө. Аялал жуулчлал болон богино зайд нүүдлэхэд тохиромжтой юм байна ач холбогдол нь. За усан замын тээвэрт онцлог зүйл нь юу юм бэ? Байгаль орчин дээлтэй маш бага зардлаар бараа бүтээгдэхүүнийг тээвэрлэдэг онцлогтой юм байна. За тэгэхээр өнөөдрийн хичээлийн тээврийн төрлүүдийн онцлог болон ач холбогдлыг гаргаад өглөө. Тэгэхээр энийг та нар бүгдээрээ тулгаад бичээд бичээгүй зүйлүүдээ бүгдийг хүснэгтээд бас бичээд аваарай хүмүүс ээ. За дүнлэлт хэсэг. Тэгвэл өнөөдрийн хичээлээр бид нар бүтээгдэхүүн үйлдвэрлэдэггүй боловч тээврийн салбар ачаа бараа хүн амын шинж хөдөлгөөний гол хэрэгсэл болдгороо дэлхийн аж ахуйд чухал ач холбогдолтой. За тээврийн хэрэгсэл болгонд өөр өөрийн онцлог мөн өөрийн гэсэн давуу талууд их байдаг. Улс орнууд өөрийн онцлог тохируулан тээврийн хэрэгслийг хөгжүүлж байна. За үүнд агаараар явдаг нийтийн тээвэр, жолоочгүй машин, богино зайд нисдэг төхөөрөмжийн тээвэр зэрэг олон тээврийн төрлүүд хөгжсөөр байна. За энэ дээр багш нь заалаад өгөх юм бол агаараар явдаг нийтийн тээвэр гэдэг маань дүүжин тээврийн хэрэгслүүд байдаг. За хүн амийг тодорхой тоогоор нь тээвэрлдэг. За жолоочгүй машин байна. Орчин үеийн шинжлэх ухаанд хамгийн сүүлийн үед гарч иж байгаа дэвшилт технологи юм. За богино зайд нисдэг төхөөрөмж гэдэг маань энэ дэр хамгийн сайн мэддэг дрон гэдэг зүйлийг ашиглаж байгаа. Энэгээр бага хэмжээтэй бараа бүтээгдэхүүнийг хүмүүст хүргэж өгдөг ийм тээврийн үйлчлэгээ бий болж байгаа юм аа. За гэрийн даалгаварт сурхагчийн 109-р хуудас за Панавын сувгцын кейсийг уншаад тэмдэглэл хөтлөх. За энэ кейс дээр тоо баримтууд болон анализ хийх олон мэдээллүүд байгаа. Үүнийг та нар сайтар хийж эргэцүүлж бодорой. Хоёр дахь даалгавар дараах диаграммыг ашиглан өгөгдсөн хүснэгт болон асуултанд хариулаа. За тухайн диаграмм дээр байгаа тоо баримтыг ашиглаад хүснэгтийг бөглөөд энэ хоёр асуултанд хариулаа хүмүүс ээ. За өнөөдрийн хичээлийг анхааран сууж утсан та бүхэнд баярлалаа. Баярлалаа.